Бидний цаашдын зорилго бол ирэх жил улс хуршлын маань 100 жилийн ой болно. 100 жилийн ой болоход бид нэр 2 дахь сая модо тариад эхэлчихсэн байх болно. Салхи тавьж их шуурж хөдрөөд 4 градус өдрсөн. Тэр бол тэрнийг мэдэрч орчлонгийн сахиус ч гэдэг юм уу? Сүнс мэдрээд хариу илгээж байгаа нь гэж бодоод бид нэр зориг шантрааг ингээд ярьсаар одоо Монгол орн маань тэр юм ганг ачхийг бодвол одоо ямар байгааг энэ Улаанбаатарын хэмжээгээр бодоод үзэхэд өөр болсон. Би ч одоо зөндөө зургийг давлаа. За их чулуутай байна уу гайгүй байна уу? За. Ямар муу тарих чинь да та хоёр? Харин шууд аваад өрөө. Тийм үү. Үлээс тийм үү чатарган тарьж байгаа штэ. Тий. Энэ их устай газар чатарган сайн аргадаг байхгүй бас. Тэгээ дараад нь гоо жимс өгнө.
За, я мурой. А, да чего? Пальчину. Ну что, еще там руды стык, ты? Начал мол, ю. Ты, еще там руды дарахо, ты. За. А, гоин, гоин. За, я гейм того, что юля харат сманаха. Я гейм того, что ты. Мунын яхи. А, мунын болтно. Мунын болтно. Я гейм того, что ты. Ты, гум бай озу гор, шу. Гум бай озу гор, гум бай озу гор. Я не знаю, что это за